Явж байгаа юм уу? Сайн байцгаана уу? За, Golden Ticket Challenge-ийн маань хамгийн сүүлийн анги болох. За, Солонгост хийгдэх анги маань ийнхүү эхэлж байна. Тэгээ манай Golden Ticket Challenge-ийн маань ялагч маань буюу азтан маань тодорсон байгаа. Яаж тодорлоо? Гоё мэдээлэл. За, хай. За, ингээд Аян дар болон Palto брэндээс зохион байгуулж байгаа Golden Ticket Challenge-та ингээд супер азтан болсон байгаа. Шагнал нь болохоор Солонгос орноор аялах эрхийн бичиг ингээд тохирсон. Тэгээ одоо би ингээд амьдралынхаа анхны нислэгийг хийх гэж байна. Тэгээ тэр нь ингээд супер азтан болоо явж байгаад аймар баяртай байна. Манай дүү нар надаа гуйван захиад өөртөө нэг, тэгээ дүү нартай нэгийг ингээд гуйван аваад, за тэгсэн чинь нэг амтлагч юм болов гэж бодсон чинь харин нэг ийм юм гараад ирсэн байхгүй юу. Доширакийн үхрийн махтай үхрийн зурагтай байсан тийм. Намайг ид гэдээс тэгээд энэ л гарч ирэх гээд байсан юм билээ л дээ. За, манай Ayundar Mongolia-гийн маань зохион байгуулсан одоо Golden Ticket Challenge буюу бид нар 100 та бүхэндээ дөрвөн дугаар тийм challenge-ийг хүргэсэн байгаа. Бид нар та нартай хэлж байсан шүү дээ. Одоо гоймон дотроос хожоод хүмүүс маань ингээд эхнээсээ шагналаа аваад явцгаасан байгаа. Хамгийн супер азтан болох Солонгос руу хамт аялах эрхийн бичгээр манай одоо сая шалгарсан манай Маргад гэдэг охин маань шалгарсан байгаа. Тэгээ тэндээ очиод яах юм мэдэхгүй, тэгэл урсгалаар явж байгаа л ирэх бодолтой байгаа ш. Тэгээд хаашаа дагуулж явсан тийшээгээ л явна да. А Палтогийнхаа үйлдвэр дээр очиж бас гоё танилцсан. Тэгээд араас нь Lotte World орно гэх мэт ер нь бол маш гоё маршруттай байгаа бид нар. Одоо хөдөлж байна, бас юу гоё санагдаж байна. Одоо энэхүү Golden Ticket Challenge-ийг зохион байгуулсан Paldo Bread болон IND Bar Mongolia-да баярлалаа. За, тэгээд ямар ч байсан манай Golden Ticket Challenge маань одоо Солонгос дахь хамгийн сүүлийн анги ингээд энэхүү эхлэж байна. Бид нар ингээд онгоцондоо суух гэж байна. Юу лээ? Нэг юм баг бахал гардаг гэсэн юм аа. Бидэнтэй зүг байгаарай. Тэр инээ. Биш ээ, бидэнтэй зүг байгаарай, Golden Ticket байхгүй. Yes. За, okay, let's go. Hello everybody. 이거 아니야. За, сайн уу болдронууд. Тэгээ тоглосон тоглосон. За, одоо бол цаг бол ер нь бол нэлээ орой болсон байна. Одоо 9 өнгөрч байна. Тэгэхээр хэдүүлээ одоо очиод буудалдаа ер нь бол бид нар амрах юм шиг байна. Тэгээд маргааш уулзацгаая. 언제나 함께 있었음 해 모든 게 다 통하니까 Feels like daydreaming 너와 있을 땐 난 저 중국 사람 China. The chemistry is like 너와 the two 힘들었을 때마다 늘 함께 Гудамжны хоол байна. 说明白蒙古人。 Хэдэн килограмм нэмээд одоо буцсан ч яах вэ? Одоо нэр 어,你问問吧. Сайн идэн дээ. 배고파. 오빠. 괜찮아. 댄 댄 댄 댄 댄. We don't need to see each other. Morning. Одоо хэд болж байна вэ? Одоо 9 өнгөрч байна. 9:20. Тийм, бараг л 9:20. За, Маргадын сэтгэл ямар байна даа? Аймар гоё. Аймар эгээл түр яг эгээл байгаа л аймар санагдаж байна. Тэгээд бид болохоор өнөөдөр Солонгосын хааны ордноор зочилно. Тэнд очиж гоё хомбны хувцас өмсөн. Тийм, хомбог өмсөн. Аа, бас дээрэс нь Lotte World орно. Бас гоё тоглоно. Йоо, үнэхээр. Тэгээ одоо бид болохоор метронд суухаар явж байна. Би одоо анх удаа метронд суух гэж байна. Таргалсан ч хамаагүй. Үнэ одоо өнгөрсөн. Амттай юм зөндөө идмээр байна. Өнөөдөр гоё гоё кейк идмээр. Идчихсэн харин тий. Кейк идье те өнөөдөр. Цаа Самсон тэр шүү хөөе. Би нөө өчигдөр энэ аймар жоохон төөрсөн. Метроныхоо буудал муудлыг мэддэг болсон. Метронд суугаад метрон дотроо уулзацгаая. Нь бол тавилттай хөгш манайхаа. Гэхдээ яг чи. Гангнамд бид байрлсан чинь хааны ордон мөрт аяа хоолоо аваад байгаа байхгүй юу? Дамжиж дамжиж чи шиг ёо. Яг манай буудлын урд яг Hyundai байгаа. Аа. Гэхдээ манай бид хэдийн байрлсан газар гэхдээ аймар гоё газар байгаа шүү дээ. Бүх юмтайгаа ойрхон, метроныхаа буудалтайгаа ч ойрхон, том молл дэлгүүртэйгээ ч ойрхон, бүх юм байдаг аймар гоё гоё газар бид байрлаж байгаа. Гоё юм. Өсөд 8 хэдүүл юу идэх вэ? Өлсөж байна. Асуудал үүслээ. Хүү. Хоёрдугаар хэцүү биз дээ, тий? Энэ нөгөө хамбугны дэлгүүр мэлгүүр шүү дээ. Is it for free? It's Okay, can I get one? Thank you. А би ингээ газрын зураг авлаа. 안녕하세요. 우선 네, 안녕하세요. 저는 한국 철도의 해외 영업팀 몽골 시장을 담당하고 있는 권태훈이라고 합니다. And 너무 이벤트 당첨자들 축하드리고 또 몽골 시장에서 저희 제품 항상 사랑해주시는 소비자들한테도 항상 감사하다라는 말씀드리고 있습니다. 또 저희 앞으로도 재밌는 이벤트 계속 기획하고 또 진행할 예정이니까 많은 관심 부탁드리고 항상 저희 제품 많이 사랑해주셨으면 감사하겠습니다. 네, 배우이자 인플루언서 노미님. 네. 반갑습니다. 반갑습니다. 그리고 여기는 저희 티켓 당첨자 마라가트. 네, 가실까요? 네. 지역 치마마다 달라가지고 여기 신상이에요. 말 좀 할래 lately 밀려서 느껴진 않니 I feel I'm hurt baby don't you see it oh yeah 귀찮다는 식은 누가 네 말투 나게 표정 언제까지 여기 이렇게 oh in the clouds 생각을 돌이켜봐도 혼자 되어봐도 За ингээд бид хоёр хамбук өмссөн. Солонгос охидууд боллоо. Үндэсний хэв маягийг агуулсан яг барилга байгууламжтай гудамжаар алхах гэж байна. Чи бэлэн үү? Аа. Үргэлж бэлэн байсан. This composure that I'm tryna keep, yeah. All these memories. Би ингээд архитектурын мэргэжлээр сурдаг байхгүй юу? Тэгээд ингээд байшин барилга байгууламж хараад аймар гоё байна. Ийш тийшээ харахад зогсоож үнэхээр чадахгүй байна. Ваа ваа гэсээр байгаа л яг үнэ хэлээ би одоо ч дотроо ваа л гэж. Их надад аймар гоё байна. Энийг авъя. Надад цагаан үзэж чинь хараарай. Ямар вэ? Солонгосын ийм жижиг жижиг ийм гоё дэлгүүрүүд нь ёстой хөөрхөн юм аа. Ийм бид ийм гоё хөөрхөн чихэвч авчлаа. Чихтаарай гэсэн. Тэр одоо гоё хааны ордон руугаа явцгаая. Sorry. Иди инээ. Энэ хоолыг л гудамжны хоолыг л бодож бараг солонгос гэж шүү дээ. Юм юм л дээ. Тэгснээ ирснээс хойш юус идэхгүй. Бараг анх удаа л ийм хоолыг авлаа. 혹시 먹어요? 가져갈게요. Гэхдээ баншин ч гэсэн ёстой гоё юм байна. Солонгос залуучууд царайлгүй. Яг хоо би бүр гэхдээ ингээд зарим нь харангуут бүр ваа гэж бодмоор за юу. 10 онд би ингээд 9 нь ингээд аймар царайлаг за юу. Жоохон мираалагч байна. Ингээд уранхайч байна. 내려온다 봄이 내려온다 창림 깊은 골로 대한짐승이 내렸다. Маргад маань нулимсаа нуугсангүй гэж. Харин тийм ээ. Хөөхөн баярлалаа, сэтгэл нь өөр уйлчлаа. 괜찮아. 냉냉냉. 냉냉냉. Бид одоо хааны ордныхаа гадаа ирсэн байна. Тэгээ бид дотогшоогоо орохдоо камераараа бичлэг хийж болохгүй. Утсаараа бичлэг хийнэ. 오케이. 갑시다. Хааны ордон дотор нь шүү дээ, тэ ингээд уг нь хамбугтан хүмүүс нь яг ийшээ үнэгүй нэвтэрч ордог юм байна гэсэн чинь тэрийгээ бид нар мэдэхгүй сая 6 тикет аваад ороод ирлээ. Гэхдээ яах вэ? 당길내라 당길내라 약일내라 나의 건이하기요 약일내라 약일내라 나의 건이하기요 왕자진 봉길이 합쳐가죽 장봉 짜리랑 궁정덕흥 성현자 검은공 식용공 궁공 장자방의 옥공순아 띠띠루띠루띠루 대강의 해금이며 관적의 휘파람 덕하고 지음정 득파사 보아사 이공 재령공 건드려서 노래를 제상. Өөрийгөө яг гоё эмэгтэйлэгээр бас өөр талаас нь харж байна те. Би бол аймар өөрийгөө эмэгтэйлэгээр мэдэрлээ. Барагтай нэг аймар яг тийм сиси балааж уу гэ яг иймэрхүү юм өмсдөггүй болохоор ялангуяа бүр ягааныг өмссөн болохоор аймар гоё санагдлаа. Одоо бүгдээрээ явж хоол идэцгээе. Өдрийн хоолоо идэцгээе. Би одоогоо өлсөж байна. Тэгээд Би ямар хөөрхөн юм бэ? 너무 예뻐. Өөрийгөө бүр тийм аймар шүтээ. За одоо бид нар ингээд Тэ World ирсэн байна. Тэгээ нөгөө нүд нээгдэн гэгч нь болж байгаа шиг байна даа. Энэ нохой юу? Өөрийгөө олчихсон үсэ. Энэ гоё. Newly married. Зүгээр энгийн милктэй навь. Джемтэй милктэй. Эйо. И. Милк choco. Бичээгүй гэнэ. Йоо, бүр гарт дараад ирсэн. Сон нэр ямар гоё юм бэ? Ээ, бурхан минь ээ, би одоо л ямар тоглоомыг нь харж шүү дээ. Амар эв байна. Гарсан чинь жоохон айчлаа. Яа, гар сулгасан. Гоё наа. Гоё. Би зүгээр л яг учрыг нь олчлоо. Орилгол юм байна. Орилохоор бүр ингээд аймар гоё. Тий. Талаасаа бүр дээш аймар өндөр гараад ёо, яг тэгэнгүүт бүр ингээд үхэх гээд байгаа шиг байсан шүү дээ. Гэхдээ бас аймар мэдрэмжээс гадна аймар daарлаа. Тэгсэн чинь ямар сонин болсон юм чи аймар өвдсөн. Гэхдээ хөл аймар сая ингээ яг тэндээс ингээ буусан чинь хөл бүр ингээ жоохон бадаар шиг. Жоохон хүндэртэй л байлаа. Одоо гоё халуун юм уу? Coffee, please. Coffee 주세요. Би сая макаро идсэн, хоёрыг идсэн. Нэг нь марцаатай, нөгөөх нь ямар гэдэг вэ, цэвэр өнгөтэй юм. Тэгээ аймар гоё амттай. Яа, би амтанд хайртай. Банан авч гүзээлзгэнэ авахаар гүзээлзгэнэ авчлаа. Хөөхөн миний охин шиг тэгэл хөөрхөн сүү мүү уугаад. Хөөрхөн яваад. За, мантай болно. Чи шонго. Чи нэг шонго. Ямар тоо? 오케이, 갑시다. За надад сайхан Бид аймар завгүй байсан болохоор бас яг ингэж гоё бөөндөө яг цуглаж гоё тухтай амттай юм идэнэ гэж бодож ирсэн. Солонгос явахаас 3 хоногийн өмнө наадмын төрслүүд явсан тийм. 2 хоногийн өмнө наадмын төрслүүд болсон. Яад яа тийм. Лагуулч. 23 Эгч нарынх нь болон аян нарынх нь зүгээс жоохон бэлэг бэлтгэж байгаа маа. Цаг байгаагүй ч гэсэн одоо сайхан моллоор яваад гоё тайм аваад гоё байгаарай. Баяр хүргэе. Тийм зөндөө гоё кремтэй юм байна. 하나, 둘, 셋. Cheers. Миний анхны Дубай шоколад. 울지 마. Битгий уйлаарай гэж байгаа. Үйл энэ манай охинтой адилхан санагдаад байт юм аа. Тэгээд аймар хөөрхөн зөө ингэ нэг яагаад гэдэг нэг тэр шиг. Манай охин надад маш их юм захисан. Одоо захисан юмыг нь авахаар гоё бид нарт ороод ирсэн байна. За, өглөөний мэнд. За, би одоо ингээд буудлынхаа гадаа зогсож байна. Тэгээд өнөөдөр болохоор бид нар ингээд Paldo брендийн ингээд үйлдвэр дээр нь очиж танилцах байгаа. Яг ингээд энэ Golden Ticket-ийнхаа яг үндсэн цаанаас нь явуулж байгаа газар руугаа очиж танилцах гэж байна. Тэгээд Номио эгч маань одоохондоо арай гарч ирээгүй байна. Тэгээд Номио эгч хүлээгээ зогсож байна даа. Баярлалаа. Чи ганцаараа Starbucks орсон. Чи тарьцгүй. Би ч зарцсан. Яа, гоё. Яа, хоол яагаад юм гоё юм. Би өчигдөр шөнө өлсөөд гарч 7-Eleven орохоос зогсохгүй хүрээд өрөөндөөс нь дандаа байцаануудыг идээд унтсан. Please be careful. 감사합니다. 네, 맛있게 드세요. Энэ бараг миний 5 дахь смути байхаа. Кофенаас илүү энэ л гоё. Би гоё юм харуулъя за юу. Солонгос кинонд сурсан юм харуулъя. Ингээл бэ чи. Зингис Inferno сурсан юм аа штэ. Дандаа хөөрхөн хараад Ингээд таач. За үгүй яа. Би кофегоо уусан маш аз жаргалтай байлаа. 떨어져 있습니다. Гол зорж ирсэн Палтогийнхоо үйлдвэр дээр ирчээд байж байна. За тэгээд дээрээ Палтогийнхоо гоё үйлдвэртэй танилцацгаая. 안녕하세요. 반갑습니다. 예. He's the plant manager of Incheon factory. His name is Taeguk. Nice to meet you. Nice to meet you. Nice to meet you. Nice to meet you. Welcome to Korea. Welcome to Korea and Incheon factory. And I want to introduce for you. His name is Tom Kim, the members of quality renovation team in Incheon factory. And he will guide for us the Incheon factory now. Okay? Okay, please. 네, 먼지를 제거해 주시면 안전을 위해서. 오른쪽 보시면 그리고 그 앞에 있었던 지만 당당하게 몽골도 예, 한 자리 차지하고 있습니다. 감사합니다. 감사합니다. 와. Энэ яг ингэж ваа. За бид хоёр За Палтогийнхаа. Үйлдвэртэй ингээд танилцсан. Тэгээд яг шинэхэн одоо Палдогийнхаа чантайг өмнөх жажимёныг үнсье. Үйлдвэрээс нь шууд гарсан гэдэг газ. Тийм, үйлдвэрээсээ шууд гарсан. Манай Айндэр Монголиа болохоор урлагийн салбарынхныг маш их дэмждэг. Миний тоглосон кино эдийн. За би тэр кинон дээрээ бол энэ жажимёныг нэрээ нэг дор гурван бүр ийм том аягтай идэж байлаа киноныхаа сцен дээр. Хөргөж идэх хэрэггүй. Ер нь бол шууд гоймонгоо болгоод шууд амтлагчаа хийгээд тэр дор нь хурдан идэх хэрэгтэй. 잘 먹겠습니다. Okay, 1, 2, 3, go. 잠시만요. 네, 안녕하세요. 네, 안녕하세요. За манай Paldo компани маань одоо менежер манай Кван Тэ Юн хүрэлцэн ирсэн байна. Бид хоёр сая үйлдвэртэйгээ танилцж байхад ер нь бол маш үнэхээр бүр гайхмаар цэвэрхэн байлаа. Миний төсөөлснөөс бол үнэхээр шал өөр байлаа. Тэ. Тэгээ үнэхээр яг ингээд үйлдвэр гэхэнгүүт бас тий нэг тийм аймар сүртэй биш байх гэж бодсон, бүр ингээд яг төсөөлснөөс л ингээд сүртэй ингээд mind blow болж байгаа байхгүй. Тэгээд би менежер залуугаасаа ер нь бол яг Paldo компани ер нь бусад компаниудаас яг юугаараа онцлогтой юм, ямар давуу талуудтай юм гэж асуумар санагдаж байна. 저희 팔도 같은 경우는 84년에 한국 최초의 비빔면인 팔도 비빔면을 출시했으며 86년에는 다들 너무 사랑해주시는 도시락을 출시했을 만큼 긴 역사를 가지고 있고요. 또 오늘 견학해서 보셨듯이 철저한 공정과 또 검수를 통해서 위생과 안전에 아주 심의를 기울이고 있습니다. 그리고 저희 팔도 같은 경우는 이미 HACCP 인증을 취득한 상태이며 한국식품안전인증원에서 그 공로를 인정받아 24년에는 표창장을 수여받기도 하였습니다. 그래서 이러한 이유로 세계 각지에서 저희 팔도 브랜드를 너무 사랑해주고 계시고 앞으로도 많은 관심과 또 사랑을 부탁드리는 바입니다. 감사합니다. Манай Айндэр Mongolia болон Paldo хоёр компани маань одоо хамтарч ажиллаад одоо 23 жил болж байгаа. Ер нь бол маш урт удаан хугацаа. Тэгэнгүүт би бас ингээд Paldo-гийн менежерээсээ урт удаан энэ 23 жилийн түүхийг те ингээ хугацаанд ингээд бас амжилттайгаар хамтарч ажилласан байна. Тэгээд бас гоё Монголынхоо одоо хэрэглэгч нарт гоё зориулаад бас Paldo бас гоё үг хэлээч. Тэгээд энэ хамтралын талаар асуумаар байна. 네, 저희 팔도와 INR은 2002년부터 몽골 시장에 최초로 라면을 유통하기 시작했으며 23년 동안 훌륭한 파트너십을 유지하면서 몽골 시장에서 많은 사랑을 받아왔습니다. 많은 사랑과 또 관심에 항상 감사드리고 앞으로도 저희 제품에 대한 사랑 부탁드리겠습니다. 감사합니다. 네. За, сэтгэгдэл ямар байна даа манай Маргад? За анх удаа яг ийм хоолны үйлдвэртэй танилцаж үзлээ. Миний ингээ иддэг гоймонгууд бүгдээрээ нэг газрын байсныг бас сая л анзаарлаа. Доширак гоймон бол ер нь бол монголчууд бидний хамгийн анхны солонгос бэлэн гоймон. Тэгээд манай Айндэр Mongolia компани маань 23 жилийн өмнө одоо анх Paldo компанитай хамтраад Доширакийг анх Монголд оруулж ирсэн буюу хамгийн анхны солонгос гоймонг Монголд оруулж ирж байсан гэдгээрээ бас их онцлогтой. Ер нь бол биднийг гоймонтой одоо солонгос гоймонтой танилцуулсан одоо ийм том үүрэг гүйцэтгэсэн компани байх нэ. Үйлдвэрлэх процесс бол ялцчгүй үйлдвэрлэгч орон юм аа. Бүр үнэхээр биширмээр жаахан нэг юм ямар гоё юм бэ гээд нэг тийм атаархал бол байлаа. Нүд нээлгэж байгаад үнэхээр баярлалаа. Айнер Mongolia компанидаа бас маш их баярлалаа. Өнөөдөр ингээд манай Paldo компани маань үйлдвэрийн түүр маань ингээд дууслаа, өндөрлөж байна. Нэвтрүүлэг маань бол дуусах арай болоогүй байгаа шүү. За тэгээ жоохон байж байгаад эргээд уулзъя. Баяртай. Хүмүүсийн дунд нэг тийм ойлголт байгаад байдаг штэ нөгөө гоймон гэхээрээ л ер нь бол их заваан муухай байдаг гээд. Би тэрийг гайхаад идэв штэ. Гом бол муухай тухай гэдэг штэ. Тэгэнгүүт яг үнэнийг хэлэхэд сая Палто компанитай танилцаад гоймонг муухай, заваан гэсэн бодол ерөөсөө бүр огт төрсөнгүй. Үнэхээр цэвэрхэн хийдэг байгаад байгаа байхгүй юу. Тэгэнгүүт угаасаа л солонгосчууд чинь өөрсдөө гоймонгоо өдөр болгон л иддэг. Палто чинь өөрөө айгүй олон жил болж байгаа гоймон болохоор миний хувьд бүр үнэхээр айлтгал санагдаж байгаа байхгүй юу. Яг гэхдээ мэдээж зөв зохистой хэрэглэх хэрэгтэй. Тэгээд би бол хэзээ ч бол гоймонгоос татгалзаж чадахгүй, үнэнээ л хэлье. 감사합니다. 보자기예요. Gift for you. 감사합니다. 싫었니 нөгөө нэг I was really happy to meet all of you. I'm looking forward to meet again in Mongolia. Thanks so much. 감사합니다. 조심히 들어가세요. Үнэхээр инээдтэй байлаа. Би сая онгоцны буудал дээр бууснаа. Миний ачааг нэг хүн ингэж гар тавьж өгсөн үү? Баярлалаа нэ. 7 хоногод ямар хурдан солонгосжиж байна нэр. Йоо, бид хоёрын аялал үнэхээр гоё байлаа. Гээ нүрээд өндөрлөж байна. Аймар хурдан 7 хоног өнгөрчлөө. Бүр үнэхээр аймар хурдан өдрүүд өнгөрчлөө. За, чиний хамгийн одоо ингэ солонгосын аяллаас хамгийн сэтгэлд үлдсэн гурван зүйлийг хэлээч одоо. Мэдээж барилга. Амттан. Хоол. Энэ гурав өөрчлөгдөөгүй. Аялалд бол нөгөө хамт явж байгаа хүмүүс их чухал юм шиг санагддаг. Хамт явсан багийнхандаа маш баярлалаа. Тийм. Бид хоёрыг гоё харагдуулахын тулд, амраахын тулд, аялуулахын тулд бас хичээлээ. Баярлалаа. Бид хоёртой хамт байсан та нартаа бас баярлалаа. Аяндар Монголиадаа баярлалаа. Golden Ticket Challenge сүүлийн эпизод байлаа. Хайртай шүү. Хайртай шүү. 사랑해요. Хүмүүс нэрээ цагаа тулах юм бол 7 хоногийн дотор бас те тусалсан аялж бас болдгоо л. Йоо, гэхдээ ямар хурдан хаа байсан дээгүй ганжи.